Та Христийн дагалдагч болохоор бэлтгэгдэж байна уу? Тэгвэл танд заавал дуулгах мэдээ байна. 2 7 хоногийн лекц, 1 7 хоногийн дадлагын аянаас бүрдсэн Калиб дагалдагч бэлтгэх сургууль эхлэх гэж байна. Манай сургуулийг сонгон ирснээр чимээгүй цаг, зуучлан залбирал, магтаал хүндэтгэл, дотоод эдгэрэл, сүнслэг тэмцэл, Бурхны дуу хоолойг сонсох, Бурхан Аавын хайр, дагалдагчийн амьдрал, илгээлт авралын зар гэсэн хичээлүүдийг гадаад болон Монгол багш нараас суралцах болно. Калиб дагалдагч бэлтгэх сургуульд суралцсанаар Библи судлал, магтаал залбирал, хамтын амьдрал, Христийн нөхөрлөлийн талаар шинэ болон олон зүйлийг сурах боломжтой. Баян Дархан Монголиа төвийн Калиб дагалдагч бэлтгэх сургуульд 15-аас 45 насны хүн бүхнийг урьж байна. Сургууль 2017 оны 1-р сарын 6-нд эхэлнэ. Оюутны тоо хязгаарлалтай тул та яараарай. Сургуулийн талаарх хүртэл мэдээллийг 99 54 06 91 91 14 тэг 6 91 утсаар авах боломжтой. Хаяг: Дархан хот, Баян Дархан Монголиа төв. Монголоо Христийн дагалдагч болгоцгооё.